Арай чи яачаад байгаа юм бэ? Хоёулаа зүгээр салъя. Үгүй, салъя, яагаад салж байгаа юм? Чи машингүй үсттэй. Үгүй, тэгээд машингүй ч гэсэн одоо ирээдүйд машинтай болчих, хоёулаа амьдралаа тэгээс эхлээл явж байгаа асуудал шүү дээ. Хөөе. Машингүй бол чи хүн биш заа юу? Арайгүй хурдлаач дээ, явъя. За одоохоо. Оо, энэ хурдлаач дээ гэсэн. Одоо яв. Зайлаач дээ. За, арайгүй хайраа. Зайлаач. Зайл хөөе. Так, баярлалаа. За. Ямар хямдхан гоё үйлчилгээ байгаа. Тийм шүү дээ ахаа. Нөө авсан машин маань яалаа. А, машин чи гаргаад тавьсан байгаа. Гадаа байгаа. За, стаг баярлалаа. Алтан шар зам нь өөдөө байх. За. Чи машин авсан юм уу? Машин авлаа. Ямар азтай залуу. Хөө Тодоо. Тод. Өө Тодоо. Мантайгаа битгий харьцаа. Би ядуу хүн. Би гуйлагч хүн. Би энэ хорвоо дээр хүн биш. Би энэ ч биш хүн. Хорвоо ямар адуу юм бэ? Чи яатсан юм бэ өөш? Хаягчлаа гэж. Нөгөө охиндоо юу? Мэ чи бол царай зүс бол гологдоогүй шүү. Би хаагаараа ч гологдоогүй өгшөө. Тэгээ өөр яасан юм? Энэ миний амьдрал. Машингүүгээ хаягдчихж байгаа юм уу? Машингүүгээ хаягчлаа харин. Би ядуу энэ хорвоо дээр машингүй эрэгтэй хүн ч биш болсон юм байна. Машингүй бол чи зүгээр л хүн юу хүн ч биш те нэр. Би ямар азгүй хүн бэ? Нэг гайгүй нэг баян айлд ингээд хүүхэд нь болоод төрсөн бол ингэж амьдрахгүй шүү дээ. Ёо, ямар гоё машинууд. За, охидууд яах вэ өгшөө тэгээд. Хаяа. Нээрээ хүний амьдрал нээрээ би нээрээ ямар азгүй хүн бэ? Ана ойж. Чи нээрээ машинтай шүү дээ. Би машинтай. Аа, чи хүн шүү. Чи хүн шүү машинтай юм чи. Би бол хүн биш. Би энэ хорвоо дээр хэн ч шумхын тоос шүү дээ өгшөө машингүй юм чи. Хөөе, чи наанаа тогтоод яриад та. За, тэгээ машин авчааш яаж чадгаа? Тэгэл та яаж авах юм? Урьдчилгаа 20% төлөө тэгэл авчин шүү дээ. Өө тэгээ надад 20% чинь байхгүй тэнгээ. Надад ямар 20% байх юм бэ? Өө тэгтээ танах чи арай хямдхан байна уу юу? Би уйлах чи нээрээ. Аа. Яава. Чи хүнд хэлээгүй заяа. Яах вэ? Юу юм? Юу нууц? Манай машинууд 4 сарын 15-ны хүртэл 2-5 саяар хямдарсан байгаа. 2-5 сая хямдарсан. Тийм. 4 сарын 15-ны хүртлээ. Бүх машин. Тийм үү? Тийм. Хүүшээ наа чи харин хүмүүст ёстой гоё мэдээ шүү дээ. 4 сарын 15-наас өмнө надад ямар мөнгө олдох юм бэ нээрээ? Би нээрээ хямдарсан машин авч чадахгүй гээд. Мөнгөгүй байсан ч болно өгшөө чи машин унаад гаргахад чи банкны чинь дүүргээд өгчнө. Яаж би машин авах юм? Би би Болооч чи одоо. За. Мань тэгвэл юу яая? 20% чи мань төлөөд өгч. Яах юм бэ? Чи яаж төлөх гэж байгаа? Худлаа яриад байгаа юм. Би үгүй чамд. Худлаа яриад байгаа. Худлаа яриагүй нээрээ. Үгүй юм уу? Аа, үгүй яриагүй ч балаа. Үгүй шүү. Үхэж болохгүй. Нээрээ байгаа юм уу? Нээрээ байгаа. Би 20% чи төлөөд өгье. 20%. Урьдчилгаа 20% төлүүлээд 2-5 саяар хямдруулаад авна штэ өгшөө. Тэгээ нэ бензиний дүүргэх юм боо шүү. Бензинээ дүүргэн штэ. Хөөе, тэгээд юу яах юм? Тэгээд үлдэгдэл мөнгөний одоос би л төлөх байх та тий. Тэгэн штэ. Тэгэн. Би яаж чадах вэ? За. За, үлдэгдэл мөнгө чи тэгвэл мань 50 50 лээ. Тхүү. Чи 50% нүү? Хувиас аа. За. Чи 50% л Яа, эртхэн чамтай уулзсан бол тий. Ямар машин авах гээд байгаа юм? А, тэр нь надад чамд ямар чи зүгээр дууга зээлээ үздэг юм дөө. Мөнгөтэй өөрөө машинаа мэдээд авчих шин. Чи зүгээр наа зээл мэл урдан болгоод юм За, дөө. одоо болгочоо. Ямар машин авах гэж байгаа юм бэ тэгээд? Аа, Ямар машин? ямар хамаатай бэ дууга наа зээлээ үзэлдэд байгаа. 20%. Нэ, би олон жил ажилласан энд чи бас учиртай. Над хураасан мөнгө ч байна. Юу хай? Солиороо юу би чамд буруу хайж байгаа балаа. Үгүй чи надад хайргүй байсан юм уу? Би юу чамд хайр тавьд. Буугаач юу балаа. Чи дотор солиороо суугаад. Заал балаа угаа юм. Юу хайр? Солиот мэдрэг ма та угаач. Э чи би. Хүүшээ сайн уу? Хөөе хайраа. Хайраа. Машинтай болсон юм уу? Машинтай болсон юм уу гэж. Үгүй ээ, үгүй. Чиний үг аймар эмзэг туссан. Үгүй за уучлаарай л та. Яасан бэ хайраа? Хайраа энтрэгц. Чи хайрыг чи машинтай билүү? Байхгүй шүү дээ. Машингүй. Аха. Тэгвэл тэгээ зайлаач. Юу хийгээ зогсоод. Чи хүн биш дээ. Яваач, зайлаач.